хүмүүстээ Монголын төрөл ёсны баяр, Монголын тулгар төрийн хүмүүсийн байгуулсны 700 жилийн ойр. Зингар хүмүүс эрэгчүүд гар тогтсон Монголын 75 жилийн ойр болсон барин гэж байгаа. Төв сэнгэлдэх хүрээнд хэлэж байна. Төгөн төрийн хоймортой дэрвэлсэн хөхтөстэй гадна гэрийн голомтод дөрлөсөн хөх толгой Монгол ард бидний заяас хөх тэнгэрийн зардагт эх орн минь Энийг 700 нэрийн жилийн үргэлжлэл бол бас хуу 1921 гэдэг байна. 1921 оны хувьсгал тэмцлийн галын дунд үүсч ялалт амжилтын дайчин замлыг туулсан манай зэвсэгт хүчин улс орноо харийн болчлоос чөлөөлж эх орныхоо тусгаар тогтнол ард түмнийхэн эрх чөлөөт амьдралыг гадны төрмөглөлөөс удаа дараа хамгаална тэмцэж мөнхийн говьяа байгуулсан түүхтэй. Химрин бадарч Монгол төмөн тэнгэрээс яасан их эзэн Чингис Богд хаан Монгол туурх нэгтгэж тулгад төр туурх тулсан төхнөөлөн их хөлгөн судар нуус төгчөөн дүүсэлчлэн алдах өдөр амиан хайрлахгүй ячи хүргэж байлдах өдөр байран алдахгүй баатарлан зүтгэснээс төмөн амтий хойдийг төгс хаан дан санж Хог их сүл эн залж тулгар Монгол дом байгуулъя. Хариу айлтл үгүй хааны зардаг мэт бэгснээр Монгол улс, Монгол улсын төр бий болсон билээ. Эцэг өвгөл маань сүл хүчээн бадруулан явахдаа урмастаас илгээсэн хар сүлдэн бүх Монголын ард одон зэрэг ирсэн оюун санааг нэгтгэж зориг хүчийг бадруулагч Ганцын зүхтэн харгалзах байсан би болгодог шүтэн болгон тахилж Төв төмөн зэрэг дайчин баатар гэсэн хэмн зайд Занч усны өчөр Үүнийг өдгөө бид уламжлан авч Монгол улсын хаан тусгаар тотнолыг батлан хамгаалагч Бүх зэргийн сүлд болгон залсан түүхтэй Алд би минь уальжаваас альжаа тугаа Ахуи төр минь үү бүү алдар тугаа Өтем би мен зоббоос зов тугай, өрін улс мен үүс сандар тугай химен. Тэр улса гүндетхін хайрылсан, суу білік их хааны хаан бірігін сұрға дейгі, Монгол хүмбір бешірін дағцығаад. Тэр улс төмін олын дон, чин шудар гарад сүтік цгайгіс ни өтіг өчір, эн болай. Сүнс асгын өдрийн гэхүүн, батлан хамгаалхын сайд, эстэч нэрал жатам ба, Монголын тулгар төрийн үсгэн байгуулсны 700 нэр, ардын хөвсгөлийн 75 жилийн ойн байрын ёсолын гэсаад хүлээж авгаар, сэнгэл дэпрэдингийн баруун дэгүүрээс, нөтлэн ирлээ. Нөгөөд асуч генерал, Монголын тулгар төрийн байгуулсны 700 нэр, Монгол ардын хөвсгөлийн 75 жилийн Яруу алдартан тэргийн ясалдын жагсаал Удаан Баатар тэргийн хураанийн ангууд жагсан ёсны жагсаал командарч
Хошуу генерал чөг дарав. Генерал, офицер, ахлагч, төрүүч, байдагчдын амрыг гэрий. Монголын дулгуур төрийн 790 ардын хувьсгалын 55 жилийн өн баяр хүргэе. Зөвсөн ёсгийн жигсаал командагч Хошуул генерал Шагдар, Батлан хамгаалхын сайд Эстер генерал Жадан Баад ёсгийн жигсаалд бэлэн болсон тухай илтгэлээ. Энэхий команд чир отод ёсод энэ жигсаалд бэлэн болсон тухай тэгэхээр батлан хамгаалхын сайд эстер генерал Жадан ба эндрийн үзэл явж байна. Зэрцэг түчний ерөнхий хамгаалагч танаа баяр наадмын ажиллагаа нээхэд бэлэн болсныг илтгэе. Батлан хамгаалхын сайд эстер генерал Жадан ба. Түмэн нас дэхээ урлан шагалсан төлөгн цагаан эсгий дээгүүр алхалсаар Монгол төрийн тэргүүн Монгол улсын ерөнхийлөгч Бунсулмагийн очирбот Монголын тулгар төр байгуулагдсны 790 ардын хувьсгалын 75 жилийн өн баяр наадмын ажиллагааг нээхээр Цэнгэлдэх хүрээлэнгийн төвд тусгай зассан тавцан дээр Ашчирихээр явж байна. Дөрийн хэлэрч батлан хамгаалсан сайдаас илтгэл авсны хандраа баяр наадмын ажиллагааг нээхээр төвс рас бууж цагаан эсгий дээгүүр яв тусгайлан бэлтгэсэн хүндэтгэлийн тавцанд хүрч ирлээ. Монгол улсын эрхэм хүндэт иргэдээ зэвсэг түчний өсөлтрийн дайчдаа Эрхэм хүндэт зочид гийчтэй Эрхэм хүндэт наадамчдаа ноё татгтай нараа Монголын төр ёс тусгаар тогтнолын үндэсний их баяр наадмыг тохиолдуулан Монгол улсын эхэм хүндэт иргэд элгэн садан та бүхэндээ бидний олол дамжилт Арчил шинчлэгийг дэмжид тусалдаг дэлхийн хамтын нийгэмлэгийн бүх улс орн ард түмэнд Монгол төрийн өмнөөс чин сэтгэлийн халуун мэдчилгээ дэвшүүлж аз жаргал сайн сайхныг дэрой. Бүрэн эрхэд тусгаар тогтносон Монгол улс нь Аз твийн элгэн дээр Өн ертнес Монгол үндэснийхэн улам тулан оршин тогтнож өвөг дээдсийнхэн төр улсын мандин уламжлалыг өвлөн хадгалж асар баян алдар түүхэ бүтээж ирснээрээ зүй ёсоор бахархдаг билээ. Өнөөдөр бид Монгол төрийн үүсэл хөгжлийн түүхэн их баяр наадмаа 1990 онд эхэлсэн Улс төр эдийн засгийн гүн гүнзгий өөрчлөлтийг улс төмний хөгжлийн нийтлэг зам дээр гаргаж чадсан ардчлалын их баяр болгон тэмдэглэж байна. Өнөөдөр бид эдүүгээс 790 жилийн тэртээ Бэлгийн улирлын 4-р 60-ны Улаанбарс жилийн зуны эхэн сарын 16-ны өдөр Чингис хаан Анамурны эхэнд их хурлтай чуулганыг зарлан хурлдуулж
Төв Азийн эсгий турхтныг нэгтгэн Монголын үндэсний тулгар төр Их Монгол улс байгуулсны түүх тойг ёслол төгөлдөр тэмдэглэж байна. Өнөөдөр бид Монголд 1921 оны 7 дугаар сарын 11-нд ялсан Ардын Хувьсгалын хаан 75 жилийн түүх тойг ёслол тэмдэглэж байна. Монгол төрийг үндэсэн байгуулсны 790 жил Ардын Хувьсгалын 75 жилийн ойн Их баяр наадмын ажиллагааг нээсник мэдгдээ. Хилэгч зэвсэг хүчний ерөнхий командч Бузулмагийн очирод ардын дээр хамдаж Монголын төлөө ардчилсан хөлсгөлийн 75 дулгар төр байгуулагдсны 790 жилийн ойн баярыг тохиолдуулан мэдчилж баяр наадмын ажиллагааг нээлээ. Монгол улсын төрийн сүлд дуудаад ихшиглэж 21 удаа их баяр наадмын хүндэтгэлийн сүр сүлдийг илтгэн их буугаар буудлаа. Наадмчлаа ардын удирдлын 1996 онд Монгол Улсаатны 3 их төр бүтсэн их баяр зэрэгцсэн энэ сайхан бэлэгт өдрийн төрийн наадам Монгол төмний сүр сүлдийг илтгэх харийн дайсныг тодоход хамаг Монголон элдэт мэс эр зэргээр өмгөөлөн хамгаалч чадсан зэвсэг түчний дайчид Монгол цэргийн жагсаалаар эхэллээ. Эзэн богдож судамжилсан эрхт төрийн оройн дээд шүтэн бүх ардын энэ хамгалангийн тахилга бүх цэргийн хар сүлдэнд бишэр юу. Ордын туурай гараа газар тамгалж бохишгүй зоригоороо тэнгэр бишрүүлсэн Монгол цэргийн сөрх хүчин алдар цуг мордёго мөнхрүүлсэн эрдний баатрууд. Ариун төрийн шинэ бадралын галыг асааж өгсөн арилшгүй гавьята ардын хувьсгалын партизануудын алдар ашид мөнхөд хүндлэгдэн үеэс үед дуурсагдана. Одоо та бүхэн Чингис хаан Монгол түүхэн уламжлал 1911-1921 өнөөгийн Монгол Улс нэртэй түүхэн жагсаалын үзүүлбэрийг үзэж байна. Монголын тулгуур төр байгуулагдсны 790 ардын хөлсгөлийн 75 жилийн ойн хэр наадмын хүчит төхийн барилдааны нэгэн даваа эхэллээ. Энэ их баяр наадамд Монголын даяар дуусах далайн даян дархан авраг 4, Монгол улсын авраг 1, Монгол улсын арслан 6 задглохоор наадмын талбайд гарс ирлээ. Монгол улсын дархан авраг дандин, Монгол улсын дархан авраг мөнхөт, Монгол улсын дархан авраг баян мөнх, Монгол улсын дархан авраг бат эрдэн, улсын авраг Малжиним, улсын арслан Зосор урам, улсын арслан Өрн, улсын арслан Хайдуу, улсын арслан Мөнгөн, улсын арслан Ганбаатар, улсын арслан Мөнх эрдэн нарын зэрэг улсын авраг арслан Цолтнууд Хүчит төвхийн барилдааны нэгэн давааны 1-16 дүүлс гарч ирлээ. Энэ арслан мөнгөрдөн давлаа.
Монгол улсын дээр дурсах талайдын дархан аварга мөнгө бат нэг даваад том тойрч явна. Гэнтийн үнэн дэлгэсмийн харьяа төгөх Монгол улсын дархан аварга бат эрдэн давлаа. Дархан аварга дандан давлаа. Цайлцгууд тад давчглаа. Говьтой аймгийн гөх үрдсмийн харьяа төгөх Монгол улсын зан пүрвэ давлаа. Эрхэм хүндэт наадамчдаа, ардын хувьсгалын 75 жилийн их баяр наадмын хурдгар азрагны төрөвч гараа насан гарч эхэллээ. Гараа насан ийм тасрагыг гарч байгаа үзэгч та бүхэн харж байгаа бах. Гарсан цагаас сан баян цагааны Ичтэдэнгийн бор, Төв аймгийн Мөнгөн мотын Дэмбэрлийн цавдрахалсан Төв аймгийн Алтан Болог сумын Чойдгийн хонгор хөтлөж явна. Ардын хувьсгалын 75 жилийн хурдан азрагны уралдаанд ийхүү гарсан цагаасаа бүгэн төсмийн Азраг өнгөлж яваа харахад хурд хүч уяасолох хичнээн таарсан гэдэг нь харагдаж байна. Эрхэм хүндэт наадмын та бүхэн 75 жилийн их баяр наадмын хурдан азраг айдсын даваа руу өгсөж ирэхийг гарлаа. Монгол газрын хэмэр, Монгол хүний заяа ийм л байж, цагийн өнгө наадмын хол ийм л байж, гарсан цагаасаа зуудын холмон тогтож тасарсан хурдан азраг давтсаар явна. Тасарч байгаа азрагны араас арай бөөнд өхөн үзэгч та бүхэн зан харуул Батлан хамгаалын хамны 314-р алтан гадсын хөрөнгө алдсан. Барицааны сангийн аж ахуйн дорд сүрэнгийн хөрөнгө халдсан Улаанбаатар хотын шунхлаа компани Батхүүгийн хот азраг нэгж явна. Гарсан цагаас эрчтэй дөрвөн хөлдөн газрын тоос усгаж гин гоо гуглах тутам дахилан чангарч хүчин нэмэгдэж байгааг та бүхэн анзаар харж байгаа хаа. Одоо хурдан азрагны төрөвч алдар толгой руу ороож ирж байна. Алдар толгой ороож ирэхэд бидний түрүү ярьсан баян цагааны Ичтэдэнгийн бор Төв аймгийн Мөнгөн мотын Дэмбэрлийн цавдар Төв аймгийн Алтан Болгын Чойдгийн хонгор хөтлөж явлаа. Эрхэм хүндэт наадамчид та бүхэн харж байгаа хурдан азрагны төрүүч боин тухаа руу өнгөж ирлээ. Одоо удахгүй ямар хурдан сайхан азраг унсан хөлөг ойсон эзэн унсан хөвгөд хурсан олноо баярлуулах бол бодож байна. Эрхэм хүндэт наадамчдаа ардын хувьсгалын 75 жилийн өнх баяр наадмын хурдан азраг гарсан цагаас юу зүү цай холбосоор яваад боин тухаа руу орж ирж байгаа харагдж байна. Нилэн цэежинд Дуудаа холбож явсан шунхлаа компани Батхүүгийн хул Төв аймгийн Мөнгөн мотын Дэмбэрлийн Савдэр хоёр баруун гар тал руу төжинд явж байна. За Батхүүгийн хул жаахан зайтуу дахиж өнөд өгмөр харагдж байна. Төв аймгийн Мөнгөн мотын Дэмбэрлийн Савдэр халдсан тэрний араас Алтан гадсын хүрэн халдсан Төв аймгийн Алтан Болгын Чойдгийн хонгор Барцааны сангийн ажхын дөрөвсөнгийн хүрэн нэхэж явна. Эрхэм хүндэт наадамчдаа та бүхний хурдны хорхотод та бүхний ардын хувьсгалын 75 жилийн их баяр наадмын хурдан азрагын төрүүч ийхүү бэл харахад бэлэн боллоо. Батхүүгийн хол бол Хинтийн Баян хотын уртын дандинжийн хол азрагын үдэмшээ. Эрхэм хүндэт наадамчдаа ийхүү ардын хувьсгалын их баяр наадмын шунхлаа компани Батхүүгийн хол Төв аймгийн Мөнгөн мотын Дэмбэрлийн цавдар халдсан Батлан хамгийн 314-р ангийн алтан гадсын хөрөнгө халдсан Төв аймгийн Алтан Болгын Чойдгийн хонгор Барицааны сангийн ажхын дөрөвсөнгийн хүрэн Ариг төрөндөрж уйсан эзэн унсан хөөхөд хурсан олноо баярлууллаа. Цагийн 75 жилийн өнгөрөх наадмын хүчит үх хэм барилдааны 5-ын даваа эхэллээ. За Батрал баяраг харцгаар нь тэрч өгөөд хавраа давчглаа. Хөвсгөл аймгийн Арья Төх аймгийн Арслан Батар бол улсын зам баяраагаар 5 давж Монгол улсын начин солон болцол хангалаа. Хот аймгийн Чандамс байр харьяат Сэргийн нэчин Батцэрэг улсын зам Бямбатар жоор тав тавж Монгол улсын начны болзол хангаад төг тойрч өвн. А Эрдэнэ утцаа үзвэрт зүү хөлөө алдсан байх юм. Аймгийн арслан Нямжууд ууж тахнаа баян мөн хөвлөг шороодлоо. Осайнын сэмэгт сумын харьяат Тархан хотын бүх аймгийн арслан Нямжууд Архан авраг баян мөнхөөр тав давлаа. Арангай аймгийн харьяат аймгийн начин Өлзий Баяр улсын зан Эрдэнэ утаар тав давж Монгол улсын начны болзол хангаад төг тойрч өвн. За тоххой тутуудлаа да. Сэлэн аймгийн бүх аймгийн арслан Эрдэнэ ут Архан авраг мөнх утаар тав давж Монгол улсын начны болзол хангалаа. Болгон аймгийн харьяат Батлан хамгаалалтын яамны зөв хөлөөгийн бүх Сэргийн арсан Дэлгэр бот
Улсын арсан Ганбаатараар тав давж Монгол улсын начны уул хангалаа. За Хөрлөбаатар замын ард нь орсох чээ үлсвэр. За хэвгүүл юу ашна. Хөтөлбөрийн залуу өөх үлсвэр улсын зан Хөрлөбаатараар тав давж Монгол улсын начны уул хангалаа. За замын явцар дахимдлаа. Дахиад дахимдлаа. За мөч хамаагүй илүүрхэж аялаа даарна. Өвөрхангай аймгийн хожир сумын харьяат өх улсын зан сумын улсын нэчин сумын явзар давлаа. Улс аймгийн гаргас сумын харьяат аймгийн зан одгэрл улсын нэчин жамын бүрийг давхар ачаад авчих чугаа харагдана. Хүчи спорт орооны бүх одгэрл улсын нэчин жамын бүрээр тав давж Монгол улсын начны уулзал хангалаа. За энд хурдан мордид айрагдсан мордийн солыг дуудаж шагналыг гардуулж байна энэ мөчөд. За сэрин чимэд. За сайхан шийдвэрийг барьчихэд. Тэгм ёстой нэг буруудлаа да. Хавирах гэхтэн өөрөөс нь тосолж аваад өргөө тавьчихлаа. Болгон ангийн гурван бүлэг сумын харьяат улсын нэчин дорд самбу тав давлаа. Тэ ийм гоомоо барилдсан гэж байж болохгүй да. Тон харамсалтай гоомоо барилдлаа да. За барьц залхлаарын зэрэг ганцхан сөгцөө чонгодоод артишин дарчихж байна. За хүн аймгийн цагаанчлууд сумын харьяат өх Монгол улсын зан цэрэм хунцаг тав давлаа. Эрхэм хүндэт үзэгчтэй. Ардын их цэнгэл баяр наадмын маань хурдан мөрний 6 насны мөрдийн уралдаанаас хамгийн сонирхолтой хамгийн гайхамшигтай болох төмний эхүүд их насны мөрдийн уралдаан гарааны зурханаас хэллээ. 700 гаруй их насны мөрдөөс улс төрийн жил дараалсан төрөөс дорд зөрнгийн хээр Улаанбаатар хотын уяач дорд зөрнгийн хээр за төвчлэн улсад нэг төрүүлсэн мөрөн спортын төв клубын байж дуурайгийн хээр халзан улсын наадам соёлын хязгаарт насандаа төрүүлж байсан шунхлаа компани захирал Батуйгийн хул за төрөөсөн дундгав эрдэнэ далайн гом бочрын саарл хинтийн бачрын содномын хонгор зэрэг 10 шахам аймгийн зартаа хурдан хөлгөөд урдж байна. За түнжлэг эндээс 1000 гаруй километр завхны тосон цэнгэлээс ирсэн төр тогтхын хар эрдэнтийн бачлууны хээргээд олон сайхан алдартай хөлгөөд явж байна. За морид бүхэг төрөгний голыг огтлж гарлаа. За төрөгний голыг огтлоход энд сайхан шарга их нас өнгөлж ава харагдана. За засмал зам өнгөрөөд айцын даваа өсгөхөд энэ хитэн сайхан их нас өнгөлж ава. За энд хүрэн халзан сартай хүрэн зэрд хонгор дөрвөн ихнес энэ тэнцүүхэн баг зэрэгцэж явж байгаа үзэгч та бүхэн анзаар харж байгаа хаа. За ингээд айцын даваа өсгөхөд хүрэн халзан өнгөлсөөр за барианд хүрэхэд энэ зугтаа сар яваад энэ хүрэн халзан барианд орсон. Тэгвэл энэ удаагийн ихнес хоёр бариатай байлаа. Эхэнд нь 100 гаруй ихнес тасраад барианд орсон боловч гарааны дурханаас дутуу эргэсэн учраас энэ 100 гаруй ихнесийг бариагүй юм аа. Бараан зүсмийн, адаг зүсмийн, хул зүсмийн гурван ихнесний мөрд нэлен цээжиндээ тасарч явсан. За энэ ирчээр явал мэдээ хөлтөө явж байгаа болов уу гэж бодож байна. За үлгч таахан анзаар харах байх. Жохом унсан хүүхэд уйсан эзэн хурсан олноо баярлуулах ардын цэнгэл их баяр наадам их насны мөрдийн уралд айдсын даваанаас эхлэн давтлагж явсан бараан зүсмийн хөрөн хээр зүсмийн мөр энд тээжэнд явж байна. Үлгч таахан эрхэм хүндэт наадамчдаа хурдан хүн тоорааны газраас гсэн сүүлэн дотроос Хөвцөө Монгол улсынхан Тэнгэрийн салхитай нааламд учраас олон гадны чөндөрсөн Монголын хөдөө дундаас морд ийм хөө төжигнэн давхж байгаагийн шир энэ. Энийг Монгол наадрын хэмэр, энийг мордийн тоорааны эрч гэж нэрлэдэг. За гараан хурч яригсэн. Жинхэнэ одоо даамлын машинараас явж байгаа 350 гаруй их наснаас за зөв талаараа сайхан шарга их нас өнгөлөөд гарч ирж байгаа харагдана. Араас нь бараан зүсмийн дөрөв их нас за ёстой сайхан зэрэгсэж байна. Эндээс хээр их нас өнгөллөө дөө. За зөв талд өнгөсхийн болвол нилээд тасрах явж байгаа харагдана. Өнөөс хар хар их нас жагсаалаас хар. За үлдсэн дөрөв за ара төрнгийн сайхан зоо цаг болоод
хэрийг ямар ч Афрадын дурын бараг гүйцхийг боллоо. За ингээд араас нь морид бөөндөө явж байгаа юм. За цэжний дөрвөн мор нэлээд тасархаа яваа. За араас нь орж байгаа моридыг хөлих хөнгө хөн цэжний сайхан яваа болоход энэ жилийн энэ жил дөрөв дэх харигдаад байгаа тав дахь одоо өнгөлөх гэж байгаа юм зартаа хурдан хүлэг байна. За ингээд барааны газарт харьцаа хорооны уяач Монгол улсын алдарт уяач сүрэнгийн хэр тав дахь жилийн өнгөл сайхан орлоо. Араас нь амын хүзүүний мор за айргийн тав мор хоёр сахалтын зайтай. За жаахан дэгсүүл хэлсэн хүнд бол цай буцлагаа дуухын зур орж ирж байна гэж хэлж байна доо. За ингээд амын хүзүүд морын спортын тав клубын уяач мэдхийн сартай хэр орж ирж байна. За Наранбаатар хүнсэн. За гуравтын сөнгөний хайрхан дөөргийн 6 дугаар хорооны цаас өрнгийн мэдэд орж ирсэн сартай хүрэн дөрөв төвийн төв аймгийн борнуурын Батбаярын харсаарл за айргийн тавд морин спортын тав клубын ашд аваад орж ийг замаас эргүүлсэн 507 106 107 номерын хүүхдүүд өөрсдөө өдөж мордыг эргүүлчихэд цаана үлдсэн ийм мэдээтэй байна. Эргэн мөндөд ардын хүмүүсийн тулгуур төрөө олсны 790 жил бай. Ардын хүмүүсийн 75 жилийн өх хөр наадмын харвааны Тэргүүн байрын Дорн таймгийн харваач спортын монстр Хайдвийн мөнгө шаргал нэгэн тодорлоо. Харин 2 дугаар барийн төлөө улсын Гарамгай мэргэн Аюушин Сэвэний хүү улсын Хошоо мэргэн Хөдөржилэн түүний Сэвэнгон ач хүү сая спортын монстрын мод тангсан Ганбаатар нар тоглолоо. За Хөдөржилэн ахын эхнийхээ сумыг онлоо. За Ганбаатар онлоо. Ардын хүсгэлийн тулгуур төр байгуулагчны 75 жил 790 ардын хүсгэлийн 75 жилийн ой хоёр наадмын амн хүзүүнд Монгол улсын Хашай мэргэн Хөдөржилэн за 2 дугаар аваар эзэлж 1032 оноогоор түүний дүү улсын спортын мастрын болцлыг дөнгө саяхан Ганбаатар нар хангалаа. За ингээ эрэгтэйчүүдийн эхний 3 байрын харваач шатгалаа. Үнэхээр Цэвэнгоохан энэ жил сайхан наадлаа. Эрхэм хүндэт наадамчдаа Монголын тулгуур төр байгуулагчны 790 ардын хүсгэлийн 75 жилийн ой хоёр наадмын эмэгтэйчүүдийн харвааны эхний 2 байр тодорсон. За одоо 3 дугаар өрийн төлөө Хинтэй аймгийн харьяат Монгол улсын мэргэн спортын мастер Инг Тунгалаг Баян зэрэг төргийн харваач Монгол улсын спортын мастер компани харваач Бадам хонд нар 3 дугаар өрийн төлөө тав харвахад бэлэн болоод байна. За Инг Тунгалаг мэргэн сүүлсэн байна. За Инг Тунгалаг мэргэн бол одоо манай үндсийн сурын харвааны одоо халах техникээр харуудаг. Ер нь их сайхан нам сумтай сайн харуудаг юм мэргэн. За сум За жаахан голгүй явчиж за Монгол улсын мэрэгэн Ахмад Харвааш гажид Монгол улсын Ахмад Харвааш манай одоо нэртэй сайхан ухаалдаг Харвааш дөрөв дагсны охин улсын мэрэгэн Батулгын төрсөн төв спортын мастер Бадам хонд энэ давханд бас сумаад атсан байна. Спортын мастер цэцэг сая хазгаас авчлаа. За ингэ цэцэг сүүлсэн байна. За сум их сайхан гол төрж байна. Буудаа За ингээ тодор төр байгуулсны 790 жил хүсгэлийн 75 жилийн ой хоёр наадамд тийш наадамд Дорнуу аймгийн харваа Монгол улсын спортын дипломатрын болтыг дөнгөж саяхан хангасан залуу харваач Адианимын ингэ цэцэг спортын мастер цэцэгтэй сайхан дохгүйж их хоёр наадамд дөрөвдүгээр байранд шалгарлаа. Дорн таймгийн харваач Монгол улсын спортын мастер цэцэг айргийн тав тогтчээ. Энэ жилийн баяр наадмын эмгтээчүүдийн харван төрүүлсэн шинээр мэрэгэн болсон энэ даваа жаргалтайг дуулцаад байна. Дээвэл одоо 36 санаас одоо хан харванд 20 онож хасаа харванд 16-аас 12 онож ингээд нийтдээ 32 онж төрүүллээ. Ингээд усын мэрэгэн болсондоо бол маш их баяртай байна. Таны хувьд яаж оролцсон? Миний хувьд одоо энэ жил ус төвөрлөх шивдээ 2 дугаар байр нар чинь А 36 санаас 30 онлаа. Тэгээд ямар ч хэлсэн л урга сарим л байна. Энэ жилийн хувьд надад бол баяртай сайхан байна. Тэр энэ бол сүүлийн 5 жил анхуудаа гарч байгаа нь усын мэргэн дагмаа.
их мөн хэлдэг. Ардын төрийн их баяр наадмын хурдан соёлынгийн уралдааны гарааны сахих үзэгч та бүхэн харж байна. Энэ жилийн ардын төрийн их баяр наад 400 гаруй 500 орчим соёлын морь зурдснаас хурдс шамдс өдийн хурдаараа хар бидний бараан цэсмийн соёлын мөдөнд зээлэнд явж байгаа харж байгаа. Эндээс үзэгч та бүхэн тайлбарлах нь хиний ямар хурдан хөдөлгөөн яаж яваа тайлбарлах хэрэгтэй мэдээ холгоо хамгийн гол манай ард түмний бэлгшээнд хэлдгээр хурдан соёлноос түүний дэлсүүлэнд хэмэр Адууны хэмэр гэдэг Монгол газрын наадмын хэмэр байдаг юм аа. Ингээд энэ мөчөөс эхлэн манай төлөвлөгч, тайлбарлагч, жоох тав үзэгч тав хүндээ тодорхой тайлбарлыг харуулна. Одоогийн байдлаар уяач химитхийн хар саяолон нэгэн цэжин тавьж байгаа харагдаж байна. Гарсан цагаас энэ хэмэр хурд баярлаж гэдэг. Одоо айсын даваа өгсөж хэлж явна. За энэ нэг хэлмээр юм байна. Хувь аймагт хэлсэн голдоо гэж байгаа. Ерөөсөө Энэ айсын давааны цаатар бас жижигхэн барианы газар болж хүмүүс мордигэрээс хоёр тас жигтэй хин хэвшиж байна. За энэ бол морь хорох, хоргох юм аюултай. Энийг бол баяр наадмын хамс дараа дараа шинж хэлж анхаарал зогшчихтай юм шиг байна. За ямар ч гэсэн бараан цусны соёлын өрөө тод улаангийн өмсгөлтэй хөөхд уулсан бараан цусны соёлын өнгөлж яваа харагдан заараасан за мөн хоёр бараан цусны соёл ирлээ те. Тэрний анта хар соёлын Сайхан хэр саядан айцын даваа өгсөн. Араас нь 539 намын үхтээ хонгор саядан ам хөдөлж явна. За араас нь хар саядан. Гурав дээр яваргүй. За тэрний араас нилээн сүлжиц хонгор саядан дөрөв дээр яваа. Яваа гүдэг тав хүн анзаараа харж байгаа хаа. За саяднас нэмэр дэврэлдэн 500 араас саядан өрөө гарсан. За 228 намын үхтээ эмгтэй үхт. Сайхан хэр саядан. Тэнгэртээ сайхан гарч ирлээ да айцын даваа өгсөд. За араас нь хонгор саяадан. Ид сайхан нэхэж явна. Магадгүй айц хонгоход хонгорлон. Өнгөр байлтай юм явж байна. Айцын аваа тавхтал дээр төглөө. За даваа. Гурван үзүүний хоёр саяадан сайхан өнгөрлөө дөө. За миний бодлоор бол хонгор саяадан яваа. Өнгөрлөх нь үгс юм бодлоо байна. Айцын даваа нь аваа тавхтал өнгөрлөө. Тэн саяд өнгөс сорж явна. Тэн саяд өрөө юм да. Э хатуурчтай. Э мөн тоо. Э тэм мөн тоо гуйдэ. Өнгөж явсан. Хонгор саяд одоо өнгөж гараад ирлээ. Амаа хөдөлж явсан хонгор саяд өнгөчлөө. Э зам ийм хэв. За ямар ч гэсэн нэг дугаараа замдаа ор дараас нь эхлэ. Дахиад хатуурлаа дахиад хэрэгчтэй. Тун тоог тун харамсалтай. За хонгор саяд өнгөж явла. Хонгор саяд одоо хол хайлын дайтаа. Айтын даваа хонгор өнгөж явчлаа да. Сайн хэд одоо яваа. Сайн энэ дараа хонгор саяар дэмд дэндүү тасархаа орсон. За саяар дэнгийн байан бодоо сэргийн прокурор Атан Баатар гоо яваа. Атан Баатар мартиг саяар дэнгийн гарааны хамт сайхан хүргэж ирэв үйлээ. Саяар дэнгийн гараа бариа бүтээнгө сайхан болсон ч та боллоо. Гараач сайхан боллоо. Инфо гарсан цагаас хойш Дуамгийн сэргийн сумын уяач хэмтгийн гар жаахан жаахан ташаарч байсан боловч жаргалж байсан гайхах мөнхөгийн сартай хонгорын өмнө амуу хөөсөдөж явна. Инфо гарсан цагаас хойш хурд төчийн шахгуул явсан Дуамгийн сэргийн сумын уяач хэмтгийн гар жаргалтын тасганы мөнхөгийн сартай хонгор дэлг цогтын уяач Эрдэнэ баярын хойл Банчин сэржээгийн хар саарл Дуамгийн Монголын зэрд халсан Айрг төрөнд орж ирж байгаа үзэгч та бүхэндээ танилцуулах хэмтгийн хар бол өнгөрсөн жил Өвөр хаан аймгийн 900 зүйд болсон даншиг наадмын хурдан хулаг юм аа. Яваа арга дараас хонгор саяолон тэгээд Барансгийн 3 саяолон 6 дөр хонгор саяолон араас нь хүрэн саяолон за дараа нь 7 8 9 10 11-ээр эд хонгор саяолон чи тэгсэн юм бодлоо байна. Хэн саяолон сайхан За хонгор саяалын ерөнхийдөө чихэн холм айчихжтэй. За барай 2 км. За хар саяал хар хэр саяалын үндсэндээ хонгор яваанда өнгөлөх нь үдэ гэсэн юм байж байна. Хонгор саяалаа одоо гэхдээ хөөх жахад татж яваа гэж За 3 4 5 сая дунгуч одоо
Тэрэг сайхан дуудаад батэр дэ. Бараг зэ. А түрүү та урчаа араас нь энэ гол та энэ чинь. За 3 сая юм чи та 3 удаа жигтэйг сайхан дуудаад бож аван. Дөрвөөр гараад ирлээ дээ. Улаан 3 штэ. Тодор төрийн 790 ардын хөвсгөлийн 75 жилийн аян их баяр наадам дээр 500 сая долларын дурлалснаас 537 номерын өнгөттэй хонгор сая олон өнгөсөн шигээр өнгөс гихтэй хажиг барна. Ороод ирлээ. Дэрэгд нь бас жижиг шавьлахын мэт хонгор сая ирлээ дээ. За ингээд ирд 3 сая олон Нама начтач яваа хонгор сая олон дэхтэй өх болоогүй л явна. За баяр тухайн жаах өксөр дөржөөд хар сая олон зөвтлээ нөнгөчлөө. 12 номерын өнгөтэй одоо өнгөлөөд явцлаа. Хар сая олон насаа өксөр явсан. Яагаад нам хөт. За 2 хонгоронд одоо би юу чи тест хар. Баяр наадам. Тав. Тэр үгд 2 сайхан. Хар. Юу ажилласан байна? Энд жоро. Тас хонгор. За. Төрийн тав бол. Сая. Та. Эдин зэсэл. Та. Дөрөв дэрсэ. Сая дэж орцлоо. За энэ гадаад энэ зураг авчийн Монгол мөр нийт чадлыг багтаж бахархаж байгаа. Буруу. Өшөөд гараад ирсэн шонгос. Өнгөж явсан онгос сая олон. За. Атуу гэдгээр шан дэ. Дэл. Шавьлах хөөрхөн атуу юм. За хангар вийтэй. Хар сая олон. Тайвуу. Нүх ууж юм хаяаса. Заарас нөхөр сая дөнгөж одоо л нэг юм бодвол бодох цаг. Ээстэй. Барааны. Заавас тоо. Гурав дээр яваа. За хэч юм түгэл. За хар сая дөнгөж гээд орж авчихлаа да. За энэ хөө цаа шийдсэн даван дээр жаахан хадуулсан ч гэсэн төв аймгийн сэргийлсэн сумын ууяш хэм итгэхийн хар төрүүлж жаргалтын тосгоны мөнхөгийн сам хөдөлдөж дэлгэц цогтны хол банчин сэрж сар төв аймгийн мөнхрийн соёлын айрагдж за хутгла хуцар мордлоо мордлоо мөсгла хариуг суучих чи гутглаа юм яваа. Лавда. Өрөнгөйм өчрсөн хариат. Бүх Монгол улсын нэчин сум яваа. Улсын зан сэрэм хүнсгээр долоо тавч Монгол улсын зааны болцол ангалаа. Сарахгүй верта. Баган харагдлаа та. Хавд өрөөсөн барьсанаас гутгаад хойлон залуу верта хүч тэмцсэн хүмүүс улсууд. Яч болдгүй л гарцаагүй асуулгүй хутглаа да. За, улсын зан дол орсрон хөөд яваа ирүү гэж байна. Хэдхэн хормын дараа
төрхт нь аг үнэрцэн, туураанаас нь газар үнэрцэн, тохомноос нь хөлс үнэрцэн, тогс үлээс нь тэнгэр үнэрцэн, адуун сүргийн салхин таахын хиймрээ сэргэх гэж байна. Тийм ээ, бид хиймрээ сэргэх гэж байгаа. Адууныхан салхинд хиймрээ сэргэдэг Монгол төмөн мань хитгэн хормын дор хурдан шүтлэн насны мөрд гарах гэж байна. Номын цэнхэр тэнгэрт улаан уголс нисгэж, номхон ногоон талаас урал дааны мөрд өрглээ. Ногц зангаа алдам ирмэг хурдан гарант нь ноцсон гал шиг цовоо монгол жаалууд эсгэрж явна. Энхүү айцын урд өврөөр гарахад бараан цусмын таван мөр өнгөж явна. За одоогийн байдлаар их таван мөр урж байгааг тавхан харж байна. Сэлэнг аймгийн Түшиг сумын Дөвшин Баатарын хүрэн нилээ өнгөлж авч байгаа юм шиг байна. А тийм байна. За энд Сэлэнг аймгийн Түшиг сумын Дөвшин Баатарын хүрэн нилээ сахалтын зайтай давхиж авч байна. Эрчтэй нилээ 50 хүн том бийтэй хараалт урттай байгааг та бүхэн харж байна. За амн үзүүд нь нилээ зайтай нэхэл гатуудаа нэгч авсан Сэлэн аймгийн Зөмбөрөнгийн Баярагийн хар байна. За эрдэнэ таамж хэлэх мөч ирлээ гэдэг үнээр энэ акцинд болж байна. Үнээр энэ акцин бол өнсөн үеийн авхаалцсан ба цог зал гэдэг нэ сахалтын зайтай төрүүлж авсан Дөвшин Баатарын харийн хажуугаар хэр цусны хүрэн цусны Баярагийн хүрэн хошуу дөрөнг орж наадамч болсон байсан. Сэлэн аймгийн Түшиг сумын Дөвшин Баатарын хүрэн. Цагаангийн мөнгөн морчмын уяаш Тэмбэрлийн хэр орж ирж байна. Төв аймгийн Батсанбүр сумын Батбаатарын хүрэн. Тавтан Хилийн зэргийн 02 дугаар ангийн уяаш Ган үегийн Цагаан цохор айрагдж хот магнаа торгон жолоо өргөж наадам цуслаа баясглаа. Ийхүү шүтлэн насны хурдан мөрдийн уралдаа сайхан болж өнгөрлөө. Эрхэм хүндэт наадамчдаа, одоо та бүхэн ардын хувьсгалын 75 жилийн өдрийн хурдан хизаалын насны мөрдийн уралдааныг харж байна. Гарсан цагаас хойш халиун, хонгор, бор, хар, хул зүсмийн адуунууд нэлээд дээр өнгөж, одоогийн байдлаар үзэгч та бүхэн халиун мөрийг нэлээд цээжинд өнгөж ирж байгааг харж байна. Энэ бол налайхын уяач улсын алдарт уяас Сандуужийн халиун, дараа нь хэдийн дугаар ангийн уяач Хан Хуйгийн хонгор, Дундгуй аймгийн Цэрин Балын бор, Сэлэнгийн Зүүнбөрөнгийн Мөнх хотын хар уяач Хүрэн Дүүрэнгийн гол мөрдөд орж ирж байгаа ма. Эрхэм хүндэт наадамчдаа, ардын төрийн их баяр наадмын хурдан хизаалын насны мөрдийн төрөөч айдсын даваа өгсөж явж уяачны ухаан холын удандаа гэдэг үзэгч та бүхэн анзаарын харж байгаа энэ морины цат насны одоо нэлен буу байдаг. Үзэгч та бүхэн анзаарын харж байвал одоо энд анзаарын харагдж байгаагаар налайхын сундажийн халиун, а тэрний дараагаар хилийн дугаар ангийн хан хуйгийн хонгор, Дундгавын Цэрэн Балын бор явж явах шиг байна. Сэлэнгийн Зүүнбөрөнгийн Мөнх хотын хар Шамрын уяач Бүрэн Дүүрэнгийн хол явж байгаа. За унсан эзэн цэн хүүхэд хурсан олноо баярлуулахад энэ бүхэн мөдхөн үлдэж байна. Ингээд ардын төрийн их баяр наадам далайхын сондожийн халиун, Ган Хуйгийн хонгор, Дундгойн Цэрэн Балын бор, Сэлэнгийн Зүүнбөрөнгийн Мөнх хотын хар Бүрэн Дүүрэнгийн хол ариг төрөнд орж наадамчин олноо баясглаа. Ойн хэр наадмын үзүр дөрөө улаалдах авраг гарсан хоёр зүүн баруун талын зүгүүр дээрээс дэвэн дэвсээр гарч ирлээ. Одоо нэг татаж магадгүй байх юм. Талбааны нараар хөөр тойруул авсан энэ аль төрүүл ингэж барих хэрэг байсан бэ? Одоо хийгүү бол одоо харин. Дөргөд гараад ирлээ. Тэгээд дасгал шивалыг татчихсан ч дээ байсан. Син тулгар төр байгуулагдсан 100 Тэн хувьсгалын 75 жилийн ойн өхөр наадмад Хинти аймгийн өмнө дэлгэр сумын харьяа төх Монгол улсын дээр дур зогтох далай дээр аварга хөтөн төрүүлж Ганга аймгийн болон сумын харьяа Улсын арслан мөнх эрдэн үзүүрлээ. Эрхэм хүндэт наадамчдаа, ардын сэнгэл их баяр наадмын хурдан дааганы уралдааныг үзэгч та бүхэн харж байна. Одоо дааганы уралдаан алдар толгойг ороож
буян тохоороо өгсөж явна. Гарсан чигээрийн ордог дааганы уралдаан, сар хөтлөх хатирч байгаа ижиг үүрэг хатирч байгаа дааганы уралдаан, хичнээн хөрхөн, хичнээн сэтгэл хөрд мэнхрий байдгийг үзэж тав хүн анзаарсан гэж байгаа. Чухам дааганы урднаас бид хурдны судс гэдэг талаас нь юм уу? Хурдан хөл гэдэг талаас нараас илүү амтны нэлхагийн амтэн зэл рүүгээ ижиг үүрэг сар хөтлөх тогтолж байгаа нь илүү их хайр хөрмөр байдаг юм. Их баярс ингэж наадмын дааганы төрөөч буян тохоо руу өнгөж ирлээ. Эрх мөндөд үзэгч наадамч та бүхэн харж байгаа айдсын даваан дээр зургаад явсан Тинтэй аймгийн Цэнгэр мандал цусмын дугар сүрэнгийн халиун одоо тасарч гарч ирж байна. Дараа нь Батлан хамгийн хамны уяач Алтан гадсын Савдэр Сэлэнгийн зүүмөргийн Ямдавагийн Сартезер тэрний ард Аргуустын уяач Буян Дэлгэрийн Савдэр Сэрэглэн сумын Алдар Туяа Дорны сумдын Энкегийн Савдэр гарч ирж байна. Эрх наадамч та унсан хүүхэд уйсан эзэн хурсан олноо баярлуулах ардын Цэнгэл их баяр наадмын дааганы уралдааны арьг төрөө тодорхой ийм хүү бэлэн боллоо. Наадамчин та бүхэн харж байгаа хурдан дагны төрөөч буян тухаар орж ирлээ. Баруун гар талд Цэнгэр мандал сумын уяач дугар сүрэнгийн халуун. За энэ дааг ирнэ бөө явж ийн да. За Нэмдавагийн Сартезер жаахан дутлаа. Ийм хүү ардын хувьсгалын баяр Цэнгэр наадам Тэнгийн Хинтэй аймгийн Цэнгэр мандал сумын дугар сүрэнгийн халуун. Батлан хамгийн хамны уяач Алтан гадсын Цавдэр Сэлэнгийн зүүмөргийн Нэмдавагийн Сартезер Аргуустын уяач Буян Дэлгэрийн Савдэр Сэрэглэн сумын Дорны сумын Савдэр дааг эхний тавд орж наадамчин олноо инхүү байцгалаа. Түнсгчтэй ардын хувьсгалын их баяр наадмын хурдан дааганы уралдааныг үзэгч тавхан үзэл сонирхож байна. Одоо хүүхдүүд жаахан гондуухан ч юм уу магадгүй нэлхэн балчирамтан болохоор хамгийн сүүлд орсондоо ичи зовж байх шиг болно. Гэхдээ энэ л хамгийн баяр байцгалтанд хамгийн өхөрдөн хөөрхөн энд байдаг учраас сая хүүхд хэлээ үздэ. Битүрийн хоёрд ард ямар ч дааг байхгүй зүгээр хоёр морьтой хүн бий гэсэн. Магадгүй яг зинхэнэ баян хотоод энэ хараагүй ч үжилэн харсан ч үжилэн. Ямар ч болтугай орчлонгийн нэлхэн амтан орчлонгийн хөөрхөн амтан Монгол наадмын хамгийн өхөрдөн зүйл юм байдаг. Энийг харъя. Араасан сайхан харъя. Монгол наадмын уянгийн хэллэг дааганы уралдааны зөөлнийг алхаа. Энэ бол хойтон жилийн наадам ойрхон байгаагийн илэрхийлэл. Энэ жилийн баян хотод хойтон жилийн торгон жилаа тод багнэ. А! Тийм ээ тийм. Тэгвэл яах вэ? Баярлалаа миний дүү. За баярлаа. Хойтон сааруулдаараа хэмбэлээ нэр. Уур сайхан. Сайхан ч нэртэй юм. Хэрвээ би тэр баян хотод болж байгаа бол хойтон сайхан уралдаана гэж байна. Уур сайх гэж байна. Аль сумын аль багийн ямар уур сайхан бөөмөд ямар ч хэсэг ёстой энэ хүүг нэрдгээр маргааш уур сайхан маргааш наадам сайхан болно. Энэ жилийн төмнөх төрөө дараа жилийн жилийн Монголын хамгийн сайн уяач яваач юм билүү. Амтны нэр Хүний үнэн хоёрт орчлонгийн гайхамшиг байдаг гэдэг нь дааганы уралдаанаас харагддаг юм аа гэжтэй. Эрхэм хүндэтэ наадамчдаа. Монголын тулгар төр байгуулагчны 790 жилийн ой, ардын хувьсгалын 75 жилийн ой баярын мэнчлэгийг та бүхэндээ дэвшүүлье. Ардын төрийн их баяр наадмын хурдан азгын уралдааныг буян тухайн цэлгэр дэмжнээс, айдсын давааны буян тэнгэрээс үзэгч бүхэндээ талдуулахад ийхүү бэлэн болж байна. Өнөөдөр адууны хөлөөр үмийн харамгүй сарнын алаг мөрний тороноос үр хайрч байгаа Монголын сайхан өглөө бидний хэлэх дуртай. Төрхт нагийн үнэр, фуура насны газрын үнэр, тохомноос нь хөлсний үнэр, тугс үнээс нь тэнгэр үнэртдэг Монголын сайхан өглөө. Ийхүү айдсын даваа, буян тухаа, Монгол газар, ийхүү морин туурай хэтэй адуу нэлч үнэртсэн цэлгэр сайхан өглөө болж байна. Тийм ээ, Монголын хямр, Монголын заяа маяр морин дон, Монголын сүрхүч морин дон, ийхүү ардын төрийн их баяр наадмын хурдан газаргын урал дааны төрүүчийг та бүхэндээ холилуулахд бэлэн болж байгаа нэ. Наадам чин та бүхний, наадмын тэнгэр чин, дэмжвэл чин ирэх болтугай. Төрөн хангай. Хойсон зүгэл. Тэсло. Тэсло.
Аавдахгүй шүү дээ дөрхөн. Чи ч юм уу? Шар байсан дараа нь За эри их мөндөд дадамч та энэ тавд Хинтийн Бачрэтийн Содномын Хонгор зэрэг 10 шахам аймгийн Зартаа хурдан хөлгөөд урдж байна. За түүнчлэгэндээс 1000 гаруй километр завхны тосон сэнгэлээс ирсэн төр тогтхын хар Эрдэнтийн Бачлууны хэргээд олон сайхан алдартай хөлгөөд явж байна. За морид бүхэг төрөгний голыг багтлж гарлаа. За төрөгний голыг багтлахад энд сайхан шарга их нас өнгөлж ава харагдана. За засмал зам өнгөрөөд айцын даваа өсгөхөд энэ хідэн сайхан их нас өнгөлж ава. За энд хүрэн халдсан сартай хүрэн зэрд хонгор дөрвөнхнээс энэ тэнцүүхэн баг зэрэгч явж байгааг үзэж та бүхэн анзаар харж байгаа хаа. За ингээд айцын даваа өсгөхөд хүрэн халдсан өнгөлсөөр за барианд хүрэхэд энэ зугтаасараа бол энэ хүрэн халдсан барианд орсон. Тэгвэл энэ удаагийн ихнас хоёр барайтай байлаа. Эхэнд нь 100 гаруй ихнас тасраад барианд орсон боловч гарааны зурханаас дутуу хэрэгсэн учраас энэ 100 гаруй ихнасыг барайгүй юм аа. Баран зүсмийн, алаг зүсмийн, хул зүсмийн гурван ихнасны мөрд нэлен цээжиндээ тасарч явсан. За энэ ирчээрээ бол нэлен хөлтөө явж байгаа болов уу гэж бодож байна. За үзэгч та бүхэн анзаар харах байх. Жохом унсан хөөхөд уйсан эзэн хурсан олноо баярлуулах ардын цэнгэл их баяр наадмын ихнасны мөрдийн уралдаанд айцсын даваанаас эхлэн давтлагч явсан бараан зүсмийн хөрөн хээр зүсмийн морь энд тээжинд явж байна. Үзэгч та бүхэн эрхэм хүндэт наадамчдаа хурдан хөлгийнхэн дөрвөн тооны газраас гсэн сүүлэн дотроос Хөвцөө Монгол улсынхан Тэнгэрийн сэрхтэн наадам дотроос одог ратны чүндэрсэн Монголын хөдөө дундаас морд ийм хөө төжигний нахиж байгаагийн учир нэ. Энийг Монгол наадрын хэмэр, энийг мордын тоорны эрч гэж нэрлэдэг. За гарааны зурхад жинхэнэ хурч яригсэн. Жинхэнэ одоо даамлын машинараас явж байгаа 350 гаруй их наснаас. За зөв талаар энэ сайхан
шарга их нас өнгөдөөд гарч ирж байгаа. Араас нь баран зүсмийн дөрөв их нас за ёстой цахан дээрс ч удаа эндээс хээр их нас өнгөлдөөдөө. За зөв талд яваа шаргыг гэж үзэх юм бол нилээд тасрах явж байгаа харагдана. За цаатан бөөнөөс хар хээр зүсмийн их нас өнгөлдөө. За за үндсэн ингээд шарга их нас жагсаалаас гарч гэж байгаа юм. За үлдсэн дөрөв их Мариус спорт харагдана. За араас нь Улаанбаатар хотын партизаны дорд сөрөнгийн хээр улсын наадамд 4 жил харагдсан юм сайхан хүн. 100 цаг болоод чагаар бол энгийн хээр бол Мариус спортын тав хөлөвийн сартай хээрийг яванда орхих учраа за 100 цаг болоод толгой төрөв гараа явж За эндээс дорд сөрөнгийн хээрийг ямар ч байсан Мориус спортын төв клубын хэдхийн гүцэх өнгө. Манай аппаратын дуран чинь тэлээд баг гүцхийг боллоо. За ингээд араас нь морид бөөндөө явж байгаа юм. За цэжний дөрвөн бор нэлээд тасархаа яваа. За араас нь орж байгаа моридийг хөлих хөнгөн цэжний сайхан яваа болохоор энэ жилийн уяа, энэ жилийн наадмын өнгө сайхан байна. За дорд сөрөнгийн хээр өнгөлсөөр явна. За дорд сөрөнгийн хээр бол улсын баяр наадамд 5-4 дахь харагдаад байгаа 5 дахь одоо өнгөлөх гэж байгаа ийм сайхан зартай хурдан хөлөг байна. За ингээд барааны газарт харьцаа хорооны уяач Монгол улсын алдарт уяач дорд сөрөнгийн хээр 5 дахь жилийн өнгөл сайхан орлоо. Араас нь аман хүзүүний морь, за хайргийн тав морь хоёр сахалтын зайтай. За жаахан дэгсүүл хэлсэн хүнд бол цай буцалгаа дуухын зур орж ирж байна гэж хэлж байна доо. За ингээд аман хүзүүний морь спортын төв клубын уяач митхийн сартай хэр орж ирж байна. За Наранбаатар хүнсэн. За 3-р сангийн хайрхан дүүргийн 6-р дугаар хорооны цаа сүрэнгийн мэдэд орж ирсэн. Сартай хүрэн 4-р төвийн төв аймгийн Бордуурын Батбаярын Харсаарл. За Айргийн 5-д Морин спортын төв клубын ашд аваад орж ийн. Батбаатарын зэр талзан тус тус орж хурсан олон наадамд шин олон баярлууллаа. Энэ жилийн их насны мордын уралдаан жаахан бүлдснэг ситуацуд зартаа сайхан болж өнгөрлөө. За энд хэлэхэд хүүхдүүд мордыг замаас эргүүлсэн 507 106 107 номерын хүүхдүүд өөрсдөө үтж мордыг эргүүлчихэд цаана үлдсэн ийм мэдээтэй байна. Эрхэм хүндэт үзэгчдээ, эрхэм хүндэт наадамчдаа. Тулгуур төрийн 790 жил ард явсхлын 75 жилийн их баяр наадам бага насны мордын уралдаан мандахын улаан нар наар сая олон насны мордын уралдаан гараан зарснаар инх бахилээ. Айцын даваан дээр ёслогоо хийж 300 гаруй сайхан сая олон урдааны хазам 500 гаруй сайхан сая олон урдааны хазам гараа явж байна. За бид энд Монголын уяачтын холбооны тэргүүн манай нэртэй уяач Галбадрахгүй уяач фонц балжиртаа болцоод байна. Мон Эрдэнэ компанийн захирал. За тэгэхээр энэ мордсон 500 сая олон дотор ард явсхлын их баяр наадамд дээгүүр уралдаж байсан нэртэй зүстэй ямар уяачийн ямар сая олон явж байна вэ? Энэ удаагийн сая олонгийн уралдаан чухам хэрхэн болох бол энэ талаас нь ярихё. Энэ удаагийн уралдаанд бол Монгол улсын мандаа уяач гараа сүтгэндээ төрүүлж хязаалтанда аман хүзүүлсэн хар үрэ мөн Монгол улсын одоо сайн уяачдын нэг 1996 оны тэрүүн уяач аюушийн одоо шүдлийн хязаалтанда улсын наадамд аригдсан хөр үрэ за мөн Налах хотын залуу уяач Түм Баярын шүдлэндээ аригдж өнгөрсөн жилийн хязаалтын уралдаанд одоо тасархаа олдруулсан хязаалан цалдар хязаалт олон сайн өсөх идэр зардаа хурдан соёлгонд явж байна. За манай ардын бол хэзээс одоо соёлонг одоо эрхэмлэн дээдлж энэ насны мордын хурдыг одоо үзэх тоосонд нь авч хийврээс ирэх ийм сайхан одоо зан заншлиг агуулдаг лээ. За айцын даваа дөрөн соёлонгийн тоос тэнгэр татж байна. Энэ улаан тоос үзэж таа бүхний гэрч таа бүхний цэнгэрлэг цайр бас гарч байгаа гэдэгт итгэж байна. Ингээ та бүхэн Саял насны хиймэртэй тоосон дарагдараа ямар саялан өнгөлж ямар саял үзүүлэхийг хэдх мөчийн дараа эрдэмт хүлгүүд юм алтан туурт хүлгүүд чадал чансаа яачи эрдэм шалгаж харуулнаа.
За 500 сая олон замд гуртарай замд гарсан. За төрмөний гүр гараад одоо айцын даваа өгсөж хэлж явна. За энд нэг хилмээр юм байна. Төв аймгаас ирсэн голдуу гэж байгаа. Ерөөсөө энэ айцын давааны цаад дор бас жижигхэн барааны газар болж хүмүүс мордыг ерөөс хоёр талаас нь жигтэй хин хашиж байна. За энэ бол морь хорох утх юм аюултай. Энийг бол баяр наадмын хамс дараа дараа шинж хэлж анхаарал зогшчихсан юм шиг байна. За ямар ч гэсэн бараан зүсмийн саяал өрөө тод удаангийн өмсгөлтэй хөөхөд уусан бараан зүсмийн саяал өнгөж яваа харагдан заараасан за мөн хоёр бараан зүсмийн саяал ирлээ те. За тэрний хамтас хар саяал өнгөж бүр дээр яваа харагдан за сайхан хэр саяал айцын даваа гэсэн араас нь 539 намрын өгтөө хонгор саяал ам хөдөлж явна за араас нь хар саяал гурав дээр яваарган. За тэрний араас нилээн сүлдэц цангар саяал дөрөв дээр яваа. Яваагүй дэх тав хүн анзаараа харж байгаа хаа. За сүлднасны мөрдийн уралдаан 500 араас саяал өрөө гарсан. За 228 номерын хүүхдээ эмгтэй хүүхд унсан. Сайхан хэн саяал тэнгэртээ сайхан гарч ирлээ да айцын. За араас нь хонгор саяал ид сайхан нэхэж явна. Магадгүй айц тангаахад хонгор саяал өнгөж мэдхээр байлтай юм явж байна. Айц хаваатай хөтөл дээр төглөө. За давааны хажуугаар турван үгжийн хоёр сая л сайхан өнгөрлөө дөө. За миний бодлоор бол хонгор сая олон яванда өнгөлөх нүгс ийм бодолтой байна. Айцын давааны хаваатай хөтөл өнгөрлөө. Хэр сая олон өнгөрсөөр явна. Сайхан сая л өрөө юм да. Ээ хатаурчтай. Ээ мөн тоогүй. Ээ тэм мөн тоогүй те. Өнгөлж явсан за хонгор саяал одоо өнгөлөө гараад ирлээ. Амаа хүзүүлээс хонгор саяал өнгөлчлөө. Э том зам бүчнэ гэдэг ийм хэцүү. За ямар ч байсан нэг дугаараа замдаа орлоо. Араас нь эхлээ. Дахиад татуурлаа. Дахиад хэрэгчлээ. Тун тоог тун харамсалтай. За хонгор саяал өнгөлж явлаа. Хонгор саяал одоо хол айлын дэх таа. Айцын даваа тонго хот өнгөлөө явчлаа да. За их л хол яваа. За энэ янзаар бол хонгор саяал бол дэндүү тасархаа орхоно. За саяалынгийн даам бол сэргийн прокурор автоматар гоо яваа. Атамбаатар мартиг саяалын гарааны хандрахад сайхан хөргөж эргүүллээ. Саяалынгийн гараа мэрэ бүдлэнгүй сайхан болох шинжтэй боллоо. Гараа сайхан боллоо тоо. Ойлголоо. Түрүүнд өнгөлж явсан хэр саялан юунаас олж хатуурсныг үзэгч таа бүхэн бараг мэдсэн байх. Энэ олон үзэгчтээс л олсон доо, явган үзэгчтээс. За тэгээ Монгол хүн мориндаа дуртай юм надаа яах вэ? За өнгөлж явсан хонгорцны саялан өнгөсөн чигээрээ алдарт толгоо ороод гараад ирлээ. За хонгор саялан ам хүзүүн дээр явж ясныг үзэгч таа бүхэн сайн мэдж байгаа бах. За сайхан хонгор саялан өнгөлгөр өнгөлсөөр араас нь ам дөрөв 5-6-гийн саяал морд боо явж байна. Ам үзүүн дээр одоо хар саяал өнгөж яваа харагд. Араас нь хонгор саяал, тэгээд бараан цэсний 3 саяал, 6 дээр хонгор саяал, араас нь хүрэн саяал. За дараа нь 7 8 9 10 11-ээр эдтэй хонгор саяал чи. Текст юм бол тань. Хэр саяал сайхан хэн хаяа ундаар саяал. За хонгор саяал ерөнхийдөө чихэн хулмай ачгачтай.
За барай. 2 км, 3 км. За хар сая, хар хэр сая үндсэндээ. Хонгос. Яваанд өнгөлөх нь үдэ гэсэн ийм байдал харагдаж байна да. Хонгос саяда одоо. Гэхдээ хүүхэд яхаа татж яваа гэж. За 3 удаа яваа хүрэн сая татаа. За 3 дөрөв 5 сая донгоч бүтээрэ сайхан ам дуузаа алба дэрдэ бараг зэжтэй штэ. За түрүү ам хүзээ хоёр л одоо хуурч аваагдна араас нь 6 сая донгоч одоо эн чин. За 3 сая донгоч одоо 3 удаа жигтэй гэн сайхан дуузаа алба жаван дөрөв дөрөвөр гараад ирлээ те. Сайхан улаан бор сая 3 дөрөв 5 эрхэм үндэ төгсчтэй. Толгор төрийн 790 жилийн ардын хөвсгөлийн 75 жилийн анх баяр наадам дээр 500 сая төгрөгөөр дурлалцсанаас 537 номерын хүүхдтэй хонгор сая болон өнгөсөн шигээр өнгөсөн аа гихтэй хажиг гарна. Ороод ирлээ. Дэрэгд нь бас жижигхэн шавьлах мэт хонгор ороод ирлээ те. За ингээд ирдэ 3 сая болон эдтэй хана маа начлаач яваа хонгор сая болон нэгтэй өөх болоогүй л яваа. За ой тухайн жаахан өксөр дөрлжөөд хар сая болон зөвдлээ нөнгөчлөө 1012 намрын үхтээ одоо өнгөлөөд өвчлээ. Одоо сая хар сая өксөр явсан одоо ам хүзүүд яваа. За хоёр хоолд одоо хоёр ам хүзүү би юу чи юу гэдгээр тестээ хар 1012 намрын үхтээ одоо өнгөлөөд гатар хүрд өрдө 2 сайхан үзлээ хаа уужилсан байна энэ дэнд жоруудлаа өнгөлдгөр өнгөлд яваас нь хонгор 2 сайхан за хар сая яд төр янз та болчих удаа гэж гисэн эрх юм дэ төчтэй цэежин дэва 3 сая ялан гүдэж болж байна. За ялан айлын зайтай байна да дөрөв дэрсээ. За та хар сая ялан ч орчлоо. За энд гадаадын сурвалжчид зураг авч байна. Монгол мөр нийт чадлыг багтаж бахархаж байгаа бол та өнгөрсөн. Бур хилээ. Хөшөөд гадаад үзсэн шонгорсон. Өнгөж ясаа өнгөрсөн ялан. Дахиад жахан. Адуу гэдэг нь шанц гэдэг энэ юм даа. Дээр. Шавьлах хөөрхөө адуу юм. За хангар вийтэй. Хар сая ялан. 50 уухан, тэний уухан, ууж уухан явсаа. За араас нь хонгорсоо ял өнгөж. Одоо л нэг юм бодвол бодох цаг. Эттэй. Барааны эттэй бас л дутаахан дут. За хар өнгөж. Гурав дээр. Ямар, ямар, ямар. За хаж гэсэн яв. Зүгээр. За хар сая ялан хөшөө байдгаад орж авчлаа да. За. Тодор төрийн 790 жилийн ардын хөвсгөлийн 75 жилийн ойн баяр наадам нэрүүлсэн 500 урдан сая ялан мордсноос сайхан хурдлаж байна даа надад жоо байсаг даа одоо шуурга далаа шиг байгаа үстэй яваад далаа шиг байна ер нь тийм ол сенат таа би соёлмор төрүүлэглээ за үдэх золон төмөн олон төмөнд хүн гэдэг ерөөсө олондоо гэмгүй шиг яваад хүнд ерөөсө
юм одоо хийж чаддгүй юм гээд муу юм хийдгүй Монгол хүн ийм байх юм бол ерөөсөө сайн сайхан юмд бол одоо хурж болох юм одоо өөрөө мэдхгүй нь болохоос юу юм өөрөөд бол би одоо нэг муу юм хийхгүй юмсан хүн сайн тусвал чаддгүй юм гэж боддог. Тэгээ ер нь сайн санааны өөр амар жаргал гэдэг наадам ч олон төмөн уяа ч олон төмөн ер нь бүгдээрээ төрийнхөө наадмыг хүндэтгээд а ингээ бүгдээрээ ер нь сайн санаатай сайхан санаатай л одоо уралдаж байвал одоо хамгийн гол нь үтгэх юм байш шүү гэдгийг олон түмэндээ захих бай. Энэ жилийн баяр цэнгэд наадам 400 гарын хурдан даа наадамчин олноо. Унсан эзэн урсан олноо баярлуулахаар гарааны зурхаар өгөлдөж байна. Орчлонгийн багнаас айл батруу. Ачлаа батруу. Өдөр багийн хүний нэлх алилний харахад хөөрдөм сэтгэл хүн бүхэн төрдөг баха. Магадгүй дэлгэс харж байгаа үзэгч танд ч гэсэн надад ч гэсэн нэг юм бодогддог. Дааганы уралдаан гэхэр зэрэг сумын сургууль ясан гэртээ харж байгаа ч юм шиг аль эсвэл хутгийн асгар дээр барилдаж байгаа холын усалчаад гэртээ харж байгаа баг нас шиг санагддаг. Үнэхээр үзэгч та бүхэн дэлгэснээ хардаа баг нас Монгол их зэрэг хөдөлж байгаа юм шиг хичнээн нүргэнтэй санагдж байна уу? Ардын хөвсгөлийг баяр сэнгэл наадмын дагны уралдааныг харахад Монголын энэ жилийн наадмын хэмэр ийм л байгаа юм шиг санагдлаа. Эрхэм хүндэт наадамчдаа ардын хөвсгөлийн 75 жилийн их баяр наадмын дагны төрөвч айдсын давааны цатлаас эргэж байна. Үлгэж тавхын дэлгэсэн дээр харж байгаа одоо гин байдлаар нэлен сэжэнд бүүн дүү явж байна. Ер нь баг насны одоо бол гарсан чигээрийн элчтэй хурдтай ордог гэдэг үлгэж тавхын анзаарын харж байгаа. За одоогийн байдлаар дэлгэсэн тарагдаж байгаагаар цавдэр зэр бас нэг цавдэр зүсэм юм ярьдууд тэйлэнд гарч ирж байна. Үзэгч тахан хараа гурдан дахны дөрөвч айдсан давуу тойрч ирж байна. За цавдэр даа гарч ирж энэ бол батлан хамгаалагчны алтан гадсын цавдэр Цэлэнгийн зүүн бүрэнгийн Нямдавагийн сартай зэр за арх устын уяач уян дэлгэрийн цавдэр мөлийн тэйлэнд явсан. За дөрөвт нэг зэрдмар явж байгаа. Энэ бол Цэлэнгийн аймгийн зүүн бүрэнгийн Нямдавагийн сартай зэр. За алдар туяат орны сумдынгийн хүү энкегийн цавдар явж байна. За ингээд ардын хөвсгөлийг баярлсан гэд наадмын дагны уралдаанд байгаа цээжний таван даг мөлийн бүүн дүүхэн явж байгаа. Эндээс цавдар сартай зэрэг хоёр жаахан цээжинд өнгөлж гарч ирж байна. За үч тавхан харж байгаа хурдан дагны төрөвч айдсын даваа ороож эхэлдэ. Гарсан цагаас өс хош хөл шамс хоёр нь хэвээр байгаа. Батлан хамгаалагч хамт байгаа алтан гадсын цавдар Цэлэнгийн зүүн бүрэнгийн уяач Нямдавагийн сартай зэрэг явж байна. Наадмыч тавхан харж байгаа хурдан дагны төрөвч айдсан дараг аваг ороож алдар толгоо руу ойртож ирж байна. Ижиг үнийхэн өөдөө сарвайтал хатирч байгаа дарагыг харахад баг насыг харахад хүн догдлохгүй юм гэж байдгүй. Үнэхээр бид нар дага дууны тоосон дунд дааг шиг онгон сэтгэлийнхэн эрчин дунд Монгол наадмынхан хэмэр дунд ин хүл дахгүйж ин хүл хөдлөж байсан шүү дээ. Эрхэм хүндэт наадмычдаа сэтгэл хөдлөсөн ардын хөвсгөлийн 75 жилийн их баяр наадмын дагны төрөвч алдар толгой руу ойртож ирж байна. Наадамчин та бүхэн сайн анзаарч харах юм бол бөөм байгаа төжний морд дотор нэлийн халин даг нэлийн шарга орж ирж байна. Айдсын давааг давна. Алдар толгой өгсөж явна. Намын цэнхэр тэнгэрт улаан угуулсан нисгэж номхон ногоон талаас уралдааны морд дөрглөө. Ногц цангаа алтан ирмэг хурдан гарант нь ноцсон заа шиг мөнгөн жаалууд эсгэрж явна. Алдар толгой дээр байгаа манай сэтгүүлчийн хүртэл сэтгэлэн давдалж шүлэг уншиж явах шиг байна. Үнэхээр дагны уралдааныг харсан баг насны адуу гүсрхийг харсан хэн боловч сэтгэл давдахгүй хөөрн дэнсэхгүй байж болдог юм. Тийм ээ, хөлгийнх нь эрчимд биш, хүүхдийнх нь хөөрхөн биш, Монголын хэмэр хүний баг насандаа байдгийн үлгэж та дэлгэсэндээ харалтаа. Сарвайтал орчлонгийн хоёр нэлхэмтний харахад өхөр төг сэтгэл төрөхгүй өөр юу бодогдсон бilé. Хурдан дагны төрөвч алдар толгойг ороож гарч ирж байна. Эрхэм хүндэт наадамчдаа. Ардын цэнгэл их баяр наадмын хурдан дагны уралдааныг үзэгч тав ихэн харж байна. Одоо дагны уралдаан алдар толгойг ороож буян тохоо руу өгсөж явна. Гарсан чигээрийн ордог дагны уралдаан сарай хөтлө хатирч байгаа ижиг үүр хатирч байгаа дагны уралдаан хичнээн хөрхөн хичнээн сэтгэл хөрдмө инкри байдгийг үзэгч тав ихэн анзаарсан харж байгаа хаа. Чухам дагны урднаас бид урдны судс гэдэг талаас нь юм уу? Хурдан хөл гэдэг талаас нь наргаас илүү амтны нэлхагийн амтэн зэл рүүгээ ижиг уураа сарай хөтлө тогтолж байгаа нь илүү их хайр хөрмөр байдаг юм. Их байл сингэд наадмын дагны төрөвч буян дохоо руу өнгөж ирлээ.
эрх мөндөд та үзэгч наадамч та бүхэн харж байгаа айлсын даваан дээр зургаад явсан Тинтэй аймгийн Цэнгэр мандалсмын дугуур сүрэнгийн халиун одоо тасарч гарч ирж байна. Дараа нь Батлан хамгаалын хамны уяач Алтан гадсын Савдэр Сэлэнгийн зүүмрийн Ямдавагийн Сартезер тэрний хард Аргустын уяач Буян Дэлгэрийн Савдэр Сэрэглэн сумын Алдарт уяач Дормын сумдын Энкегийн Савдэр гарч ирж байна. Эрх мөндөд наадамч та унсын хүүхэд уйсан эзэн хурсан олноо баярлуулах ардын Цэнгэл их баяр наадмын даагны уралдааны арьг төрөө тодорхойд ийм хүү бэлэн боллоо. Наадамчин та бүхэн харж байгаа хурдан дагны төрөөч буян тухаар орж ирлээ. Баруун гар талд Цэнгэр мандлын сумын уяач дугуур сүрэнгийн халуун зарин дааг ирнэ буу явж ийн да. За Нэмдавагийн Сартезэр жаахан дутлаа. Ийм хүү ардын хувьсгалын баяр Цэнгэл наадам Тэнгийн Хинтэй аймгийн Цэнгэр мандлын сумын дугуур сүрэнгийн халуун Батлан хамгийн хамны уяач Алтан гадсын Завдэр Сэлэнгийн зүүмрийн Нэмдавагийн Сартезэр Аргустын уяач буян дэлгэрийн Завдэр Сэрэглэн сумын Дорны сумын Завдэр дааг эхний тавд орж наадамчин олноо ийхүү баясглаа. Дагны уралдаанд сэтгэл хөдлөхгүй байх олон тохиолдол бий. Ар түшүү дааг юу? Дааг. Аль нутгийнх уу? За, сайхан надаж яано. Ха? Айл нутгүй. Дараара. Дараа хараа ёо. Өөр айл нутгүй. Би шаранла. Шар хаадаа ёо. Та хоёроос ар дэрэн дааг юу? Хоёр даагаа. Хоёр даагаа үнэн үү? Хоёр үнэн. Ха? Хоёр даа. Тийч ёо. Тийч ёо гаё. Тий. Бор яс богши явахгүй юу? Үгүй. Ха? Итгэж таа. Наран. За. Эсвэл нэгтэй. Тав. За. Өдөр их баяр Цэнгэл наадамд хамгийн гол нь хүмүүсийн үзэх дуртай бол дааганы уралдаан байдаг. Дааганы уралдаанд хүмүүсийн үзэх дуртай бол одоо баян хотод болсон энэ жилийн баян хотод хойд жилийн тодорхой манай торгон жолоо энэ дааганууд байдаг. Тэгэхээр хамгийн гол нь юу гэж өхөрдөг юм бэ гэж хүмүүс бид нар бодохдоо унсан эзэн уйсан хүлэг аль алиний наргад нэг тийм өхөр төрмөр сэтгэл дотно байдаг нэг тийм инкри зөөлөн юм санагддаг юм аа. Яс явахгүй нь юу юм? Явахгүй. Явахгүй. За за хойд сайхан ордлаараа. Сайн уяач юм болоорой. За. Заавч. Эх хүмүүсчтэй. Ардын хувьсгалын их баяр наадмын хурдан даагны уралдааныг үзэгч тав хүн үзэл сонирхож байна. Одоо хүүхдүүд яахан гондуухан ч юм уу магадгүй нэлэх балчирамтан болохоор хамгийн сүүлд орсондоо ичи зовж байх шиг болно. Гэхдээ энд л хамгийн баяр хүсгэлэнд хамгийн өхөрдөн хөөрхөн энд байдаг учраас сайн хүүхд хэлээв үздэ. Битэрийн хоёрд ард ямар ч дааг байхгүй зөвөр хоёр мортой хүн бий гэсэн. Магадгүй яг зинхэнэ баян хотод энэ хараагүй ч үжилэн харсан ч үжилэн. Ямар ч болтугай орчлонгийн нэлэх амтан орчлонгийн хөөрх амтан Монгол наадмын хамгийн өхөрдөн зүйл юм байдаг. Энийг харъя. Араасан сайхан харъя. Монгол наадмын уянгын нэг хэллэг дааганы уралдааны зөөлнийг алхаа. Энэ бол хойтон жилийн наадам ойрхон байгаагийн илэрхийлэл. Энэ жилийн баян хотод хойтон жилийн торгон жилөө тод магнэ. Аа! Тийм ээ тийм. Тэгвэл яах вэ? Баярлалаа энийд. За баярлаа. Хойтон сайн уралдаараа хэмбэлээ нэр. Үүр сайхан. Сайхан ч нэстэй юм. Хэрвээ би тэр баян хотод болж байгаа юм бол хойтон сайхан уралдаанаа гэж байна. Үүр сайх гэж байна. Аль сумын аль багийн ямар үүр сайхан бөөмөд ямар ч хэсэг нь өстэй энэ хүүг нэрдгээр маргааш үүр